Hey, what's up, Kairos? Welcome back, guys. Тэгээ шинэхэн бичлэгээр уулзж байгаадаа таатай байна. Энэхүү бичлэгэн дээр хэдүүлээ өчигдөр гэх юм уу. Саяхан цацагдсан Бабу Вандебо хоёрын Дружба гэдэг дуу, тэгээ тамхилах зуурын дөрөвдүгээр дугаар Мовчогийн орсон хоёр дуун дээр шууд хоёулан дээр нь reaction болоо review хийжээ гэж бодож байна нэгдүгээр. Тэгээ хамт орцгооё. God damn, you know who I am. За. Эхлээд юунаас явчих дөө? Бабу Вандебо хоёрын дуунаас явчих. За, дэлгэцээ явчихна гэдэг байгаа шүү дээ. За. За, тэгээд энэ дуу 21 гэхээр тий өнөөдөр цацагдсан, эндхийн цагаар бол өнөөдөр цацагдсан 58 мянган view-тэй, 4.9k like-тай, 1.8k like dislike-тай. Бабу орчихоор ингээл dislike нь ихсээд байт тий. Тэгээд beat by DJ Groovy DJ MJ ороод ирсэн байх чинь Club Hip маягтай юм болов. За, сонсоцгооё. Monster. Blonde editor дээр нь producer дээр Баттөри. Дружба хүүхдийн зуслан гэдэг. Гокийн дуу юм уу гэж байна. Хөлтэй хөөртэй өдөр өнгөрч хүслийн цэнхэр шөнөөс. За, бүр ингэж үг бичдэг болсон уу те? Болж байгаа юм уу те? Хөлтэй хөөртэй өдөр өнгөрч хүслийн цэнхэр шөнөөс бодлын хөлгөр одод аялаад болор мөнгөн шөнөөс хүүхдийн зуслангийн хайр одоо сэтгэл тодхон байна. Зөвхөн чамтай хууран найр бужгүй ядан мураг тайр чамгүй өнгөрсөн он жил надад санагдана новшийн цаг хугацааг ухрах машин байсан бол алдааг засан сэтгэл байсан шарх томорсон шимнээ бүрчин бүр тоногшин хайсан хүнээ би олчихсон хамт байх үедээ бүр дончихсон хэлсэн үг чинь зүрх ончихсон хэлэхгүй байсан ч би сонсчихсон үрдийн хайраа би олчихсон өөр хүнээр намайг сольчихсон. Хөөй хөөй урдын адил мэдрэмжгүй байхаа би больсон. Хөөй хөөй урмын үгээр өдөр болгон намайг угтаач. Хөөй хөөй үүрээр жиргээд өдөр алга болдог шүү. Хөөй хөөй ганцаар үлдсэн намайг шолоо е е боо хүүхэд насанд хүргэж өгдөө. Гал тэрэг хэрвээ байсан бол хүний дэд болсон би чамайгаа явуулахгүйгээр үлдэх байсан унаана дуурлахгүй үнсэж. Бабугийн дууг Бабу л ойлгох байх те. Саяных тэ нэг юм хөөй хөөй гэдэг байгаа нэг хайч ил те. Хөөй хөөй урмын үгээр өдөр болгон намайг угтаач. Хөөй хөөй үүрээр жиргээд өдөр алга болдог шүү. Хөөй хөөй ганцаар үлдсэн намайг шолоо е е боо хүүхэд насанд хүргэж өгдөө. Гал тэрэг хэрвээ байсан бол хүний дэд болсон би чамайгаа явуулахгүйгээр үлдэх байсан унаана дуурлахгүй үнсэж мартахааргүй салив. Өнөөдөр чи сайхан байна өчигдрийн хүнээсээ өөрчлөгдсөн байна. Надад хүрээжгүй байхад миний пост сарын цэлэнчгүй байхад намайг тус насан турш ховор дурлал намар цагийн өмнөх бүгд зөв тодлоо энд өнгөрдөг секунд бүр давчуу хандлаа зугаацах хүсэл хэм чадахгүй. Юу гэж вэ? Өөрчлөгдсөн байна. Надад хүрээжгүй байхад миний пост сарын цэлэнчгүй байхад намайг тус насан турш ховор дурлал намар цагийн өмнөх бүгд зөв тодлоо энд өнгөрдөг секунд бүр давчуу хандлаа зугаацах хүсэл хэм чадахгүй. Эй надаас сонсондоо барих уу бүх насны хэд ванд бабу. Дараа дараагийн зунаас зүгээр халаад өгье гэсэн хүүхдийн санаа нэгэнт бүтлээ санжинд бүлгээ анд хүлгээ төрлөв шүлгээ. Яагаад чи яваад өгөв дагаа би нэхмээр байна дансан дахь мөнгө хоосолж давхраг чи хармаар байна чамгүйгээр хүйтэн байна дандаа чи дулаан бай ганцаараа лай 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 бад бад бай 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 бад бад бай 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 бад бад бай бай бай.. Би ерөөсөө үг мүг дууг сонсохгүй Китиг нь хараад дэлгэрээс байгаа юм. Ганцаараа лай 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 бад бад ба ба ба. Хүн болгон суухыг хүсдэг гал тэрэг байдаг бол миний дуунууд захиалж явах тийцэн. Хүнийг дурлах хэрвээ хууль болсон бол үндсэн хуулиар чи гэмт хэргийн эзэн. Адреналин ялгарсан найданаас минь анхны борон болон сүлийн цаасан тайлна. Сүхбаатар болон Чингис хааны хөрөг минь чиний зээ зураг миний төрчид дандаа байрлана. Бүлгийн зургийг хараад дотор уйлмаар хэзээ боловсроогүй чамайг татах хуйлбар. Галын наадам диско парти оройн тойрог бүгд гайхалтай өнгөрүүлдэг шидэл лам хувилгаан. Хой хой урдын адил мэдрэмжгүй байхаа би байсан. Хой хой урмын үгээр өдөр болгон намайг угтаач. Хой хой үүрээр жиргээд өдөр алга болдог шүү. Хой хой ганцаар үлдсэн намайг шолоо е е боо. Бад бад ба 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 бад бад ба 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 ганцаараа лай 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 бад бад ба ба ба. Хүлтэн хөөртэй өдөр өнгөрч хүслийн цэнхэр шөнөөс бодлын хүлхээр одонд аялаад болор мөнгөн шөнөөс на на на. Oh shit, дуусчих жаа юм ингээд. One day бадаг явахгүй байсан юм уу те? Зөө ямар новшоо урт вэ? За. Тэр сүүлийн юу One Day-гийн дөрвөн дуулдаг бол гоё л. Яг дуулдаг. Хүлтэн хөөртэй өдөр өнгөрч хүслийн цэнхэр шөнөөс бодлын хүлхээр одонд аялаад болор мөнгөн шөнөөс на на на. Свели шиг л шүү дээ. Тий, эндээс ерөөсөө энэ дөрвөн мөр л гоё санагдлаа. Тэгээд клип нь болохоор нэг блонд яасан болохоор эдитлсэн болохоор ялч нэг юм яашаа хэв маягийн эдит харагдаж байна те. Нэг юм хурц хурц өнгөнүүдийг эдитэндээ оруулж өгдөг. Холографаар харж байгаа юм шиг янз бүр. Тэр эдитүүд нь бол дагуул. Гэхдээ хүүхдийн зуслангийн ийм дуу байдаггүй болохоор л хэдүүлээ нэг дуу хийчихээ гэнгүүтээ л хийцэн болоо. Тэгээ надад бол таалагдсан гоё ер нь бол энэ дуу. Тэгээд яг хаа бабуг л пүшлээ л та Monster One The Border. Тэгээд даанч тэгтээ пүшлүүлэхгүй мөө нөгөөдөх. Тий. За тийм л санагдлаа. Тэгээд за шууд хэдүүлээд нөгөө юу руу нөр. Тамхилах зуур руу байх хэвээр. За. За тамхилах зуур болохоор 19 цацагдсан. Team Map сувгаар 26 мянган view-тэй 2.1k лайктай 35 дислайктай мовчи орсон дугаар байгаа. Үг нь байх юм байна. Тэгээд Mix Y AMG Squad видео дээр Black Squad cameraman дээр Spy edit дээр AMG энэ squad чи ерөөсөө одоо Эрдэнэ label ингээд юу хийгээд байгаа шүү дээ. Тамхилах зуур хийгээд байгаа шүү дээ энэ squad. Тэгээ Brand project-ийн байна. Credits бол нэг юмэрхүү. За мовчийг сонсъё. Энэ микрофон дээр энэ бандана ямар учиртай байна? Зүгээр л тамхилах зуур гэсэн символ юм болов. Амнаас гарах нэг үг хоёр удаа вэку. Хэзээ хэдэн үгийг минь чихэнээгээ сонсчий. Тэг тэг 8 өдөн энэ бол би мовч тийм. Тийм үнийг би мэдэртийн үг мөн тэнгийн. Гэхдээ хэмжээнээс хэтэртийн чек чек. Миний веб бар гэмт хэрэг юу сайн үгэнд анд хушуу дүүрэг халт зэрэг. Зарим хүмүүс ойлгохгүй байх миний хар яриаг. Учир нь миний ирсэн газар тэдний хувьд хар гариг. Гэхдээ нисдэг тавгүй. Заавал хүн бүртээ санаа нийцэх албагүй. Үнийг хэлэхүү тэнд дуудаж тэсэх аргагүй. Миний мөр. Эцэг нь чихийг чинь эзэмдэн үгэнд минь нэмзэглэн. Бүгдийг би энцэглэн, үгсийг би нэцэглэн. Тэгээд хоох гарна надаас хор гарна, хор гарна, хор гарна, yeah. Над шиг хэн сэтгэхгүйгээ бичснийхээ дараа өөртөө ч би итгэхгүй. Мэрэгжлийн түвшин маш нарийн задаргаа, гудамжны яруу найраг мөн чанарын баталгаа, амнаас гарах нэг үг хоёр удаа вээгүй, тамхилах зуураа урагшаа ураа, аратан аратан би аратан аратан. Бусдын муулах чимээ холдож бид намайг ховсдож, үүнийг хийхээр зориглож үн торогдож үнэн үг тордож байгаа цагт хэдэн такт микро шидэхэд бэл үнэнийг хэлнэ үргэлжилнэ, бусдын үг чимээг сонсгож хичээлнэ, гүгэлж эхэлж хараал идэж ундуурсан хэдэн жил нь хүн чинтэй үнцэнтэй үгс намайг илэрхийлнэ. Багасаа хүсэж байлээ зарим зүйлийг өөрчлөхийг, захаас нь таниулсан өөрийнхөө ертөнцийг тавтай морил хөгшөөн чи энэ бол миний ертөнцийн. Яг гоё болж ирэл тэгэл унчаад ах юм. Ингээл дээшлээл явах юм болов гэхээр тэгээд буцаад уначих юм яг саяны хэсгээс. Жилэн хүн чинтэй үнцэнтэй үгс намайг илэрхийлнэ. Багасаа хүсэж байлээ зарим зүйлийг өөрчлөхийг, захаас нь таниулсан өөрийнхөө ертөнцийг тавтай морил хөгшөөн чи энэ бол миний ертөнцийн итгэн зөвхөн өөртөө л би хэрэгтэй зүйл ердөө л нэг. Алив замаас холдохгүй шинэ цагийн old boy, өөрөөр байна би энэ ч мочи бүгд нэрийг тогтооё. Учраа мэдэхгүй хэлдэггүй дараа нараа дахаа яхаа намайг мэдрэхгүй мэдэрч дарааж байгаа байхаа хаха. Нэг иймэрхүү тоо хамаагүй хүнд ч хэрэггүй цаг хугацаа эргэж ирэхгүй намайг орхисон. Гэхдээ ярих түүхтэй энчээд би үлдэн гудамжны хэв маяг гэрөө миний хайк, амнаас гарах нэг үг хоёр удаа вэг, тамхилах зуураа урагшаа ураа урагшаа ураа. Рэп хөгжим гудамжнаас үсрэл хөгжим утга гур холболт үнийг дээдэлбэл чи хөгжин хэрэглэгийг төсөөлж би харбараа нэг туулсан ч ирээдүйн төлөөлж гэж сайн сайхныг дуулсан. Гудамжны урлаг баячуудын тоглоом биш, мөнгөгүй гэд ядуу биш, энэ бол огт зовлон биш. Яг саяны хэдэн юу NC шиг санагдлаа шүү дээ. Холболт үнийг дээдэлбэл чи хөгжин хэрэглэгийг төсөөлж би харбараа нэг туулсан ч ирээдүйн төлөөлж гэж сайн сайхныг дуулсан. Гудамжны урлаг баячуудын тоглоом биш, мөнгөгүй гэд ядуу биш, энэ бол огт зовлон биш. Мөнгөөр бүгдийг шийдэнгээ санал үл нийцэн баян ах огтыг хүчиндээ дүндэр дээр шийдэн. Хөрхөн охин далавчгүй амьдрал ямар ч ялагчгүй гэр зовлоогоо төлдгөө Монгол баячуудад төлгүй. Тэдний бүсэг долоох чи айлаа салбтай юу, мөнгөний өмнө хүчин мөнгө суудыг дагах албатай юу, ганцаараа гэж бодож явсаар байгаад үхчихүү, эсвэл тэнцэхүү чи дэмжихүү нэмээд үрчихүү. Юу би хотын булан бүр түүний ялагдаан толгоор өмсөх талай тэл үхэр амгалан. Yeah, амнаас гарах нэг үг хоёр удаа вэг. Тамхилах зуураа амнаас гарах нэг үг хоёр удаа вэг вэг вэг. Yeah. За сүүлийн юу нь л таалагдлаа. Сүүлийн хэдэн мөр үнэхээр гоё орлоо. Огтыг хүчиндээ дүндэр дээр шийдэн хөгжин хэрэглэгийг төсөөлж би харбараа нэг туулсан ирээдүйн төлөөлж гэж сайн сайхныг дуулсан. Гудамжны урлаг баячуудын тоглоом биш, мөнгөгүй гэд ядуу биш, энэ бол огт зовлон биш. Мөнгөөр бүгдийг шийдэнгээ санал үл нийцэн баян ах огтыг хүчиндээ дүндэр дээр шийдэн. Хөрхөн охин далавчгүй амьдрал ямар ч ялагчгүй гэр зовлоогоо төлдгөө Монгол баячуудад төлгүй. Тэдний бүсэг долоох чи айлаа салбтай юу, мөнгөний өмнө хүчин мөнгө суудыг дагах албатай юу, ганцаараа гэж бодож явсаар байгаад үхчихүү, эсвэл тэнцэхүү чи дэмжихүү нэмээд үрчихүү. Юу би хотын булан бүр түүний ялагдаан толгоор өмсөх талай. UB хотын булан бүрт үнэн ялагдаан толгоороо сүх далайтал үхэр амгалан. Үхэр амгалан. Тийм, мессеж нь бол гоё л юм те таалагдлаа. Гэхдээ beat нь тэгээд мовчи эхний хэдэн хэсэг мэсэг надаа ерөөсөө орсонгүй. Яг л уул нь алаалах шиг байна. Уул нь алаалах шиг байна. Тэгээд beat тэйгээ ерөөсөө уусахгүй хоёр тусдаа дуугараад байгаа юм шиг санагдлаа. Нэг юм beat тэйгээ уусаад орох ёстой шүү дээ, тэ. Тий, ер нь бол beat нь жоохон сонин beat шиг санагдаж байна. Тэгээд сонин ч гэсэн тэрэн дээрээ ингээд ягаад уусгаад үгэлж бол болох байсан бах тэ. Тэгэхгүй зүгээр яг ингээд мовчи яг өөрийнхөөрөө яваад beat нь тэгээ явдгаараа яваад тэгээ ингээд баахан явчлаа. Ингээ хоёр юм ингээд зэрэгцээ явчлаа. Ингээд нэг болоод явахгүй. Уул нь алаалах юм. Тэгээд бас яг ингээд нэг хөгжим мөгжим гэсэн нэг дуу байдаг шүү дээ. Бөөмтэй мовчи Мебранд 3-ын тэр мөрөн шигээ яг ингээд юм ингээл яг тэсрэх юм болов гэхээр яг ингээд унтарчаал тэгэл ингээд гарч ирэх гэж байгаа л унтраал нэг юм жоохон ингэсгээл ингэсгээр дуусчлаа. Тэгэд гайв дээ яг дээ тэгж л санагдлаа. Мэх гэдэг шиг. Тийм л байлаа. Тэгээ ер нь сүүлийн мөр нь бол гайгүй санагдлаа. Яг чи NC 33-тай яг тэр гудамжны урлаг баячуудын тоглоом биш гэдэг мэт хэсэг. Огтхон зовлон биш юм биш. Тэр хэсэг бол. <clears throat> Таалагдлаа. Тэгээ та нар бас ямар санагдсан санал сэтгэгдлүүдээ доор хуваалцаарай. Тэгээ ерөнхийдөө сая сонссон хоёр дуу бол хоёулаа ерөнхийдөө нэг хоёулаа окей л гэдэг дуунууд байлаа. Тэ. Шал хоёр өөр төрлийн хоёр өөр дуу сонсчлоо явж байхад нь. Тэгээд тийм байлаа. Тэгээд санал сэтгэгдлүүдээ доор хуваалцаарай. Дараа дараагийн бичлэгүүдтэй ойрхон байхыг хүсвэл мэдээ subscribe, like, share харамгүй хийгээрэй. Би ерөөсөө энийг хэлэх гээд уул нь ингээд хүмүүс чинь бичлэгнийхээ төгсгөлд ингээд хэлдэг юм билээ шүү дээ байнгын. Тэгээд би ойр сүүлийн хэдэн хоног ерөөсөө хэлэхгүй. Тэгээд ер нь хэлэх хэрэгтэй юм шиг байл. Тэгээд subscribe дараагүй бол дараарай, like дараагүй бол бас дараарай. Таалагдсан бол дараарай, таалагдаагүй бол битгий дараарай тий. Тэгж бодож байна. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзтлаа. Тэр баяртай. Peace..